Та бүхэн зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Үйлчлэгч ажил давна, утас 70 11 тэг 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 8. Гоо сайханч ажил давна, утас 90 11 56 78, 99 тэг 8 96 19. Ханбогд Капитал банк бус санхүүгийн байгууллагын шуурхай зээл олгож байна. Утас 99 11 97 28, 11 45 12 42. Орон сууц автомашин барьцаалан зээл олгоно. Баянгол дүүрэг 20 дугаар хороо 302 төв 402 тот Молор орд банк бус санхүүгийн байгууллага. Утас 88 тэг 5 тэг 9 80 88 тэг 6 88 14. 99 11-тэй дугаар Lexus 570 Land 200 үл хөдлөх хөрөнгө барьцаалж үнэлгээ өндөр шуурхай зээл олгоно. Утас 99 11 23 48. Баянзүрх дүүрэг зам дагуу байрлах байрлал сайтай 1800 м квадрат газар дөрвөн объектын хамт яралтай зарах буюу бартер хийж байр машин оролцуулна. Төвийн шугам дойр бохирд холбогдсон. Утас 94 99 39 34. Баянзүрх дүүрэг офицеруудын ордны замын урд байрлалтай үйлчилгээний төвүүдтэйгээ ойрхон 6 давхар байрны 2 давхарт байрлалтай 2 унтлагын өрөө, хувцсны өрөө, 2 ариун цэврийн өрөөтэй орон сууц зарна. Утас 99 тэг 5 40 45 99 13 76 26. Хан-Уул дүүргийн Viva City хороололд ашиглалтанд орсноос хойш хүн амьдраагүй 30.3 м квадрат нэг өрөө шинэ байрыг шинэ ашиглаагүй бүрэн тавилга цахилгаан хэрэгслийн хамт 46 сая төгрөгөөс үнэ тохиролцсон яралтай зарна. Утас 94 29 23 89. Төмөр замд угсармал байрны 5 давхарт хажуу өрөөг 1-ээс 2 хүнд түрээслүүлнэ. Төлбөрийг сар сард нь авна. Утас 99 23 29 тэг 7 80 18 24 тэг 8 21 24 59 93. Америк элчингийн урд 12 давхрын 5 давхарт нэг өрөө байр зарна. Утас 91 11 12 22 80 11 тэг 1 11. Баянгол дүүрэг 10 дугаар хороолол 43 дугаар сургуулийн яг хажууд бүх юмдаа ойрхон 55 м квадрат 2 өрөө байр яралтай зарна. Жич орчлон констракшны байр өвөлдөө маш дулаахан машины зогсоол тоглоомын талбайтай. Утас 88 11 80 17 88 30 73 22. Налайхад 2 өрөө байр зарна. Үнэ 35 саяас. Утас 80 тэг 1 24 27. Шинэ Монгол ахлах сургуулиас баруун тийш 250 м орчим зайтай 9 давхар барилгын 3 давхарт байрлалтай 2 өрөө тавилгатай 3 өрөө тавилгагүй орон сууцнуудыг түрээслүүлнэ. Утас 99 11 90 54. Маш дулаахан тогтог бүх үйлчилгээтэйгээ ойрхон байршил сайтай бүрэн тавилгатай байр зарна. Төмөр зам Богд арх хороолол 7-гийн А байрны 2 давхарт утас 96 90 тэг 2 тэг 9. Улаанбаатар цувиллын урд хавай 5-нд 37 м квадрат 8 давхрын нэг өрөө байр зарна. Утас 91 92 84 48 96 67 62 32. 13 дахь хороолол 14 дугаар байрны 2 давхар хуучны угсармал 2 өрөө байр зарна. Утас 91 92 84 48 96 67 62 32. Шинэ Монгол сургуулийн чанх урд 13 дугаар хорооллын 6 дугаар байранд гал тогоо том өрөөний тавилгатай 89 м квадрат 3 өрөө байр дулаан гаражийн хамт зарна. Утас 91 92 84 48 96 67 62 32. Дөрөвдүгээр хороололд ашлал их дэлгүүрийн урд байрлалтай дэлгэмэл 12 давхрын 11 давхарт засвар хийсэн өвөлдөө дулаахан 3 өрөө байр боломжийн үнээр зарна. Утас 99 12 26 35. Баянзүрх дүүрэг сансрын түнэлийн арын хуучны Оросын саарал 5 давхар 26 дугаар байрны 1 давхарт гал тогоо тусдаа 2 өрөө байр хямд зарна. Утас 99 тэг 8 78 тэг 8. Улайстай төв замтай ойр 2011 онд барьсан эрүүл тэгш газартай өвөлдөө маш дулаахан тохилог худаг буудалтай ойр мансартай хашаа байшинг яралтай зарна. Утас 88 тэг 1 65 75. Бэлхийн хадас туслан төв замтайгаа ойрхон эрүүл тэгш 0.7 га газартай 7 харьцах 9 хэмжээтэй мансардтай нэг машины дулаан гаражтай амины орон сууцыг зарна. Бүх бичиг баримт бүрэн. Утас 88 11 тэг 5 41 89 11 тэг 5 40. Баянбулаг зуслан зуны 2 давхар мөн 1 давхар 1200 м квадрат талбайтай 2 байшин газрын хамт зарна. Утас 91 92 84 48 96 67 62 32. Сансрын Колонкоос тархи руу эргэдэг замд 2 дугаар хороо орох гудамжин төв замдаа ойр төвийн цэвэр усны шугамд холбогдох боломжтой хашаа байшин зарна. Орон сууц оролцуулах боломжтой. Утас 88 тэг 1 12 22. Энхбаярын зам дагуу 23 дугаар хороонд байрлах нам даралтаар халдаг өвлийн хашаа байшин зарна. Жич худаг цэцэрлэгтэйгээ ойрхон. Утас 89 98 59 98. 80 89 59 98. Баянзүрх дүүрэг Хужир булан явах төв зам дагуу газар зарна. Өмчлөх гэрчилгээ гарсан бичиг баримт бүрэн яг замын хажууд. Утас 99 21 57 75. Сонгино-Хайрхан дүүрэг Баян хошууны Жансанд худаг буудалтай ойрхон өвлийн хашаа байшин түрээслүүлнэ. Утас 96 51 80 51 99 26 80 51. Хужир буланд 7 харьцах 8 хэмжээтэй байшинтай хоёр тал хашаа зарна. Утас 99 14 тэг тэг 74 93 тэг 2 54 75. Тахилтын эцэст бичиг баримт бүрэн хоёр тал хашаатай эрүүл тэгш тог цахилгаан худагтайгаа ойрхон 800 м квадрат газар зарна. Үнэ 4 саяас утас 80 34 64 81 99 тэг 6 64 81. Цайзын Монелд өвлийн хашаа байшин зарна. Үнийн дүнд жижиг тэрэг оролцуулж болно. Утас 99 99 85 тэг 3 99 62 тэг 5. Толгойтод төв зам дагуу шинээр барьж ашиглалтанд оруулсан маш тохилог 843 54 м квадрат гараж зарна. Утас 99 83 84 54. Дээр үеийн бурхан тахил, том жижиг зурмал бурхнууд, мөнгөн эдлэлүүд, шүр хэт хутга, судар, домб завьяа, сав суулга, гавдар ширээ, бусад эрдэнэ эд зүйлсийг өндөр үнээр худалдаж авна. Утас 99 тэгс 24 29. Герман хэлний сургалт зуны сүүлчийн хямдрал 30% хүртэл хямдрлаа. Оригинал ном сурах бичигтэй, төлбөрийн уян хатан нөхцөлтэй. Австри их дээд сургуульд суралцахаар өргөдөл гаргах оюутнуудад зөвлөгөө өгнө. Натур Шүүц герман хэлний академи. Утас 70 12 69 тэг 6, 99 69 69 тэг 6, 99 тэг 7 69 тэг 6. Герман улсад нэг жилийн хугацаатай хамгийн хямд зардлаар орчинд нь очиж хэл сурах боломжийг олгодог. Олон улсын соёлын солилцооны APR хөтөлбөрийг сонгоорой. Олон улсын APR холбооны гишүүнчлэлтэй байгууллага Натур Шүүц Монгол компани. Утас 70 12 69 тэг 6, 99 69 69 тэг 6. Америкийн Нэгдсэн Улсын их дээд сургуулийн бэлтгэл ангид суралцуулна. Америкийн Нэгдсэн Улсын консулын албан ёсны төлөөлөгч 10 жилийн хугацаанд 400 гаруй оюутан сурагчдыг хамруулсан. Утас 99 11 97 66. Бүгд Найрамдах Солонгос улсаас импорт болсон нүүрс тээвэрлэх тусгай зориулттай цоо шинэ чиргүүлүүд зарна. Утас 99 10 51 88 99 99 01 14. Дүүргэлтээ өглөөрөхтэй полистирол блок болон энгийн гоёлын өглөөрөхтэй хашааны блок, хашааны малгайнууд, евро хашаа, эко хавтан, явган болон авто замын бордюр, явган замын хавтан төрөл бүрийн ялуунуудыг үйлдвэрээс шууд хүргэж өгнө. Утас 95 86 40 40 86 86 40 40 96 86 40 40. 20 ба 40 тонны контейнерүүд зарна, тээвэрлэлт хямд хийнэ. Утас 91 92 93 55 99 18 тэг 5 10. Палкаар байшин барина, барилгын бүх төрлийн ажил хийнэ. Үүнд үрлэг шавар, дотор засал, цахилгаан болон сангийн ажлыг чанарын өндөр түвшинд хурдан шуурхай хийж гүйцэтгэнэ. Утас 99 57 23 29. Sonic Education компани дуудлагаар компьютерийн засвар үйлчилгээ хийнэ. Компьютерийн програм хангамж, системийн суурилалт хийнэ. Техник хангамжийн гэмтэл оношилон засварлана. Оригинал програм хангамж, лицензтэй вирусын програм суулгаж, сэлбэг хэрэгсэл нийлүүлнэ. Утас 99 3 88 35. Арц цаг нурууны бариа заслыг 50% хөнгөлөлттэй үнээр хийнэ. Мөн хий ядаргаа арилгах, шар тостой бүтэн биеийн бариа хийж байна. Хуян шар ус тараах, галтай бомб эмчилгээ үнэгүй. Судас барьж оношлон дуудлагаар үйлчилнэ. Утас 89 70 тэг 2 тэг 8 99 70 29 66. Оросын холбооны улсад зорчихдоо заавал хийлгэх жолоочийн хариуцлагын даатгалыг Улаанбаатар хотод хийх боломжтой боллоо. Ямар нэг нэмэлт өртөггүй, албан ёсны борлуулах зөвшөөрөлтэй бүх мэдээлэл монгол хэл дээр авах боломжтой. Утас 91 тэг 1 93 97 83 тэг 3 55 55 99 10 87 65. Хөвсгөл аймгийн Зайран Жамцын алтан хундаг бөөгийн увдисаар өвдөж бүх талын арга засал хийнэ. Мөн элэгний вирус, хоолой, ходоодны шарх эдгэнэ. Утас 99 88 82 69. Гурил зуурч 2-оос 3 минутанд 8 төрлөөр хэрчиж гаргадаг бүрэн автомат машин бөөний үнээр зарна. Утас 99 тэгээс 93 24 76 тэг 2 93 24 99 99 93 24. 5-ыг харьцах 5, 6-ыг харьцах 6, 7-ыг харьцах 7, 8-ыг харьцах 8, 8-ыг харьцах 10 хэмжээтэй дүнзэн торх болон 4 м 6 м-ийн банз палк зарна. Утас 88 11 тэг 1 52 99 38 88 89. 9-р сарын 5-нд Итгэл тамхи гадаалах тул ажилдаа бүртгэж байна. 200 мянган төгрөгөөр байгаль нуур улаан үүд Итгэл тамхи гээд бүгд багтсан. Ингэт тулаг компани. Утас 32 22 50 70 12 22 50 99 11 99 38 94 11 99 38. Чингүн Travel компани Итгэлт хамбын гадаалах буюу их мөргөлтэй мөн байгаль далайн усан онгоцоор аялах аялал мөн Маньчжур хот руу 7 хоног бүрийн пүрэв гарагт бизнес аялалд урьж байна. Аялал бүр сугалаатай урамшуулалтай Чингүн Travel компани утас 99 89 29 86 88 89 29. Та бүхэн зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцууллаа.